баярлалаа. Тэгэхээр нэг асуулт үлдсэн байгаа. Энэ төсвийн одоо орлого давж үйлээд за тэрийг бас одоо захин зарцуулах энэ ажил дээр хүүхдийн мөнгөтэй холбоотой хүүхдийн мөнгөний хөтөлбөрийг хэрэгжүүлэхэд шаардлагатай байгаа төсөв зардлыг нэмэгдүүлэх юм одоо бодлого байна уу? Их олон юм дараахаас илүүтэйгээр энэ нэг хүүхдийн мөнгийг болвол одоо яг үнэхээр одоо хүнд хэцүү байх үед бол бид 60% нь одоо хүүхдийн мөнгийг олгоё гэж хэлсэн. Одоо болцоо таа бол нэг 100% нь хүргээд хүүхдийн мөнгийг олгочихвол энэ харин одоо нэг удаагийн гал унтраах 300 мянган төгрөг өгчээснээс илүү одоо үр дүнтэй гэр бүлдээ энэ улс үндэстний ирээдүй хойч үедээ чиглэсэн зөв хөрөнгө оруулалт болох юм биш үү гэсэн ийм ойлголт байгаа юм л да. Хөрлөө отарсай. За энэ дээр